상바의 천년 상모 직지대 상바의 창범어가 어르만 그저 들리친 우치 바라그람 그치지 어다가 우주 대회 뜻은 바라그람한 텐초베 아름 남자고가 퇴근을 타서 우르몽도 늘리고지 사람이 들리고 보여주었나 아름 남자고 다르면 타서 우르몽도 늘리고지 에이 저거 들리고지 지금 아름 답도 가라고 지금 하른 최고에다 화이면 타서 아메리칸 익성 생활들 디타는 흔한 사들한테 답 저런 거라고 지금 서울 지역 나한글 했는데 누룩 못없으로 스타인 좋은 자른 거라고 지금 너그 타는 맞고 너 오르몽도 들리지잉 선임이 되게 기발해 길진 뭐 되었지래 아르몽도 없으니 있을래 오다 맞더라 오타잉 샷은 문구래 오르톤다 바래다카 은퇴신 일대가 들 참아고 우스르간 참아 매고 그친 에이 그 우스르간 요니 오치래 미고 아르몽도 그 도르코 쓴 함터슨 몬 도르크 소르고랭 덕실등 아르몽 지리 나선 바이리마 아니 그 나선 바이라 아르몽도 내리 도스 트린 다음 치다 시비기 그 도가 미디에 그러 그친 그다이다 타우킹데 코이팅 오블린 카도문데 그대 피우드지 어떤 우스인 이딜딩 이글리지 와니 자 어르 조덕 지르 닥터 어초마위 토이 어떤 우스인 이딜딩 글득 그지 어라 우드시구이 어른도 저러가 자구이 어쩔든 다 팀칠디지 와나 아친 주민 집식 구수는 특 몽골 우스한테 캐드 그딩 우다긴 토마흔 딜브릭테데 왈라 엔 딜브릭테네 다이니 팀 발야르 팀 사방 가 스치긴 브르타바이스구이 구무스 저루스인 이니엣 내르가니 우테서 저루르지 바가 오식니 군이 브르타바데 그지 사이 미텔레 비가 차라이 숨구 몽골 우스신 거딜 브레이 마트레 아르 딘주직신 카이드가 탄 데르데 자 숨베츠가노 나서다가 내는 데는 여부치 알뜩 영신 하투르 히스구이 고도체 나이 헛답슨 Ахан энэ жил яг 87-8 биш. Одоо хэд юм болоо? 80 нэгэн давсан. Тэгээд энэ жил өрийнхөө уран бүтээлийг төрвөж ихэлсэний одоо 60-аад жилийн ой гэж тэмдэглэж байна. Тэгээд энэ дүү нар тань зориулж ус хэлгүүг байна. Сайн сайхны хүсий урд хандралдаан урга хад шиг биш урагшлах мөр шиг гэдэг хэч яваарай гэж өрөөлөг дэвшүүлээ. Тэгээд урдан байгаа хүмүүст таг нэг барихыг хүсье аа. Тэгээд наадхан болвол уудаг биш юм гэдэг. Уруултан бүргийн ха дуртай биш юм гэдэг. Ухамдан бүргийн яш шиг гэдэг ёроолыг хэрчгээе. За барьцгаач. Шоу шай. Ояа гэсэн үг. За уу нь бол сүултэс сүсэн гэсэн үг. Шоу шай. Тэгээд би өөрийнхөө урамтайдээс ганцхан мэд гөргөн барий. Энэ бол их хорны сэтгэв тал шахан доо. Түрээд шахан дуулна гэж бодож байна. Оо леноч хазылган шантал уйрвоч асрыгуч шантал хэзэн салдартай арх хийдин ава кинч халдыш ба хамонгли нотага эмбо миний хогон хэзэн ос миний нотага миний хайртай шивэ Овсын синхэр хязгаараасаа төрөн гарсан улсын гавьята жүжигчин улс төрж самандын жавхлан гэж байдаг хүүтэйг хамтарч дуусан ахын дүүшин дүүг энэ сургуулийг 10 жилийн хамтдаа төгссөн эрхэм дүүнэртэй ахын дүүшиг байгаа сая гэж хөрвөлье хамтдаамаасаа төрж дуулна гэж найдаж байна цаавах цаа анхрсан хацаарихма Тэн өндөн чиг ахиган цандошек ачлала хорд гэж хаявас эк аа тэртэмэш вагийн хүн цайчдагш арсын хүстулна Эдигэл шартай дүнс өргөн шибэрэд уул. Эрклам зар сурчлаг. Зөвхөнийг албаг нэмэгний хөлцтэй шингэн санлайд нилээд хэдэн аяг тавг угаахад хүрэлцээ тай. Аяг тавган гялалцуулаарай. Ичи нэрэл гоё гэлцсэн шүү тийм ээ. Ичи соёо ухаачин чихгүй яхана гэж.
Салуун саа гэж галзуу барин юмда гараан хийхээс уцахгүй. А цог ташаханас байж дэ. Одоо нэрч хүчий гэж гератаминас лавх юм да. Өөр Монголд төлөвж Америкийн хэсэг ус антар Титаник нууны салгалт 5-6 дугаар бүлэг үзүүлнэ. Манай улсын хөдөлгөх эгтний бүлэгт нь орон сууж ятнаар онгоцны давчин дээр бивитэн сэтгэлэн хүний өглөргөө хийж байна. Тимэр хичээрсэн. Чаг. Ман дунг цай дүрн дүрн. Бэлхэр бэлхмар тожих тожих гэдэг үгдэрлээ шүү. Энэ хартарсан. Ман чамдан жаруулаад сэтгэлийн гүнэ өглөргөө хийлүү таарч. Ман чиний хөвг. Чихэн дил дил гэж мэжсэн сонсгоо. Энэ хартарсан. Чимэн дэш ярач өгсөн. Чаг. Энэ осолгүй юу? Би чамд осолгүй батлаг болгож шүү. Чимэн дэш ярач өгсөн. Чаг. Манай тогор яано. Чимэн үтэн шууд тасчин гэдэг нь яа. Чаг. Чирүү сэлэг чи чимэн чүлэн. Бача маац хөдлөгч шүү. Чим нүтэ шууд онгойлгоо. Чак. Унери тасрах. Америкийн сүнс халтар Титаник хааны салгалта 5-6 дугаар бүлгийн төгс хөлн бүлэг. Оронсож яхнара онгоцны давчин дээр сонгож далан гүний хүрэн гүн нуусан төгөлдөж өх юмр бивэнтэй новширч ийна. Салгалт 5-6 дугаар бүлгэж үллээ. Нөхөцөнөө. Англилийн дүрхэн боловсралтын 160 дугаар хэлж гин. Манай шинэ сурч хаалтгаар өг. No. No. Окей. Гүйсэн болов уу чи? Өнөө шин зөвшөөрөх үгсүүг. Манай шин дараа чи юу? Yes. Yes. Team. Team. Шууд тэгье. Манай шин дараа чи юу? Television. Television. Турист автра. Турист автра. Доктор нь бичгэн хүмүүст уулалдан гэж хэлж байна. Манай шин дараа чи юу? Radio. Radio. Чиме тавтра. Чиме тавтра. Чүс нь үлж өгдөг хүмүүсийн дуулалтаан. Манай шин дараа чи юу? Child. Child. Бацаан. Бацаан. Өндөгсөр хүний цолцог. Манай шин дараа чи юу? House. House. Амбар. Амбар. Өндөгсөр хүний оромч.
манай сандараа чи юу? Ice cream. Ice cream. Мусмулчура. Манай син сүлжиг буй өгөлбөр. I love you. I love you. Би чамд бачим учиртай. Би чамд бачим учиртай. Ар Монгол үгийг өөрлөгч хэллэгэнд орууснаар үргэлжлэнэ. Манай син анхдгаар үг. Галбрын галтрага. Галбрын галтрага. Орон голголт. Орон голголт. Манай син дараа чи юу? Эмэг тээчүүдийн эмлэг. Эмэг тээчүүдийн эмлэг. Салтаа байчих газар. Салтаа байчих газар. Манай син дараа чи юу? Хөхний даруулга. Хөхний даруулга. Мөрнөөс дэмжиж чээ чиглүүлэгч. Мөрнөөс дэмжиж чээ чиглүүлэгч. Манай син хичээл энэ хүрээ дүндэрл чинь. Нөхөд байжтай. Goodbye everybody. Another beast time.